энэхүү засгийн газар маань ямар ямар шийдлүүдийг эдийн засгийн хувьд, нийгмийн хувьд төвшүүлж байгаагаа удах яриагаар хүргэе гэж бодож байна. Дэлхийн нийтээр тархан суугаа ажиллаж амьдарч байгаа залуучуудаа бид Монгол улсынхаа төлөө зоригтой, зоригтой хамтарж ажиллах цаг нь бол үнэхээр болсон. Сайн зүйл хийхин төлд бол нэхэн жижиг санаачлагаас аливаа зүйл эхэлдэг гэж би хардаг. Тэгэд энэ дэлхийн нээслээс бол энэ том санаачлагыг ингээнээр эхлүүлж байна. Энийг та яаж хүлээж авах нь бол таны асуудал. Гэхдээ улс үндэстнийг ийм одоо хүчрэхэг одоо улс орон шиг болох ирээдүйн 30 жилийн дараа гэхэд бид нар өнөөдрөөс эхлэхгүй бол бид нар хоцрох нэ. 30 жилийн дараа гэхэд дахиад 30 жилээр, дахиад 50 жилээр хөгжсөн улс орнуудаас бол одоо дахиад ардталтан байхаар байна. Бид нар хөгжлийн араас явсан болов. Бид нар оюун ухаандах байгаа нөөц боломж бүх зүйлүүдэд нэгдүүлж хамтарч ажиллах юм бол энэ хөгжлийн 50 жил 30 жилүүдийг хөгжлийг амтсан ухаалаг бодлого хэрэгжүүлэх гэдэг санаачлага дэвшүүлж байгаа юм. Ер нь яаж хэрэгжүүлэх гээд байгаа юм бэ гэхээр энэ онлайн засгийн газар, энэ онлайн санаачлага гэдэг бол одоо блокчейн технологи дээр суурилсан блокчейн технологи. Тэгээд одоо ухаалаг хэмэл оюун ухаан одоо энэ зүйлүүд дээр суурилсан ямар ч одоо авилахгүй болсон тэр төрийн үйлчлэг, цэвэр тунгалаг, ил тод нээлттэй тэр зүйлүүдийг л нэвтрүүлэх гэж байгаа. Тэгэд энэ чиглэлээр би бас Америк нэгдсэн улсад одоо тэр мундаг технологийн компаниудад ажиллаж байгаа Монгол одоо инженер залуучуудтай бас энэ зүйлүүдийг боломжтой үгүй юу гэдэг байдлаар бас ингээд холбогдож тэр хүмүүстэй ингээд санал солилцлоо. Үнэхээр энэ зүйлүүдийг энгийнээс маш зөв ингээд удирдах зохион байгуулж эхлүүлэх юм бол энэ бол хамгийн одоо ирээдүйд боломжийг хамгийн энгийнээр баг зардалаар өндөр үр бүтээмжэд хүрэх зардал одоо боломж гэж ингэж харж байна. Тэгэхээр энэ чиглэлээр бүгдээрээ та заавал технологийн хүн байх алба байхгүй. Таны цааталт үнэхээр улс орны хөгжил дэвшил өнөөдөр би өөрийнхөө оролцоог оруулъя л гэж бодож байгаа тэр залуучууд бол нээлттэй бүгдээрээ хамтрая. Бид хоёроос илүү мундаг өөрийгөө хөгжүүлсэн одоо босцсон залуучууд хаа нэгэн газар өөр өөрийнхөө одоо ажил төрлийг хийгээд явж байгаа. Бид зөвхөн өөрийгөө хөгжүүлээд тэгж байгаа дараа нь улсаа хөгжүүлнэ гэж хүлээх юм бол магадгүй тэр цаг хугацаанд эзүү төглөх юм гэдэг нь ойлгомжгүй байна. Тэгэхээр өөрийгөө ч гэсэн хөгжүүл, улс орноо ч гэсэн хөгжүүлцгээе. Тэгээ улс орн маань хөгжсөний тохиол дараа нь бол тэр мэдлэг боловсрол, тэр нийгмийн эерэг байдал, одоо эерэг хандлага гэдэг бол ерөөсөө маргаашнаас энгийнээс нь эхлэх юм байна. Бусад энэ улс хөгжүүлсэн улс орнуудын түүх жишээ туршлагуудыг үзэж тэр одоо улсыг өөрчилсөн маш том том өдөртөгчд одоо энгийнээс зүйлээ эхэлсэн байгаа байхгүй амжилтанд хүрсэн. Тэр яг л түүхийн одоо тэр олдтой талыг бид нар яагаад одоо хэрэгжүүлж болохгүй вэ гэдэг тэр санааг л анх энэ зүйлийг эхлүүлэх гэсэн санаа маань бол эхэлсэн. Тэг энгийн зүйлээс бол миний санаа эхэлсэн. Одоо тэгээд би гэж өмнө ярьжсэн бол одоо бид болж гин. Бид болж байсан бол бүр илүүлээ олоолаа болый гэдэг санаачлага төвшүүлж гин. Тэг олон ухаантай одоо мэдлэг боловсролтой Монгол улсынхаа хөгжил дэвшил санаачлага оруулах тэр хүмүүсийн одоо тэр эрүүл саруул ухаанд итгэж байна. Тэгэд энэ бол хөгжлийн гарц юм а гэдэгт бас итгэж байна. Тэгэд өнөөдөр эхлэх юм бол хизээ эхлэх юм. Бид эхлэх юм бол өөр хэн эхлэх юм бэ? Би бол хөвсгөлд одоо төрж өссөн жолооч малчин айлын хүүхэд манай сайнаа ховдод төрж өссөн бас л одоо энгийн одоо малчин айлын хүүхэд. Тэгэд бид хоёр бол мөрөөдөл маань өнөөдрийн дэлхийн нийслэл Америкийн энэ Вашингтон ДС хотын энэ капитал хилийн өмнө битэрийг мөрөөдөл маань хөтлөж ирж суулгасан байна. Үнэхээр энэ улсад хүм мөрөөдлөө биелүүлж том зүйл бодож том зүйл эхлүүлж чаддаг тэр их чөлөөтэй улс юм бол бид нар улс их үндэстнээ одоо дахин хүчрэхжүүлэх тэр том зорилгыг хамтдаа ингэж бодож төлөвлөж эхлүүлээ гэсэн тэр санаачлагаар энэ одоо дэлхийн нийслэлийн элгэн дээр дэлхийн нийслэлийн одоо эндэр дээрээс дэлхийн нийтэд цуугаа залуучуудтай хандаж энэ уриалгыг төвшүүлж байгаамаа бидэнтэй хамтраад хүчрэхэг Монголыг хамтдаа дахиж бүтээе. Энд нь бол ямар нэгэн улс төр шашин одоо тэр талцал хуваагдал гэдэг бол ямар ч хэрэггүй. Улс их орно, өөдн татъя, өөрийнхөө мэдсэн сурсан зүйлүүдээ оруулъя гэсэн ганцхан энэ хүсэл дээр бүгдээрээ нэгдий хүчрэхэг Монголыг хамтдаа дахин бий болгоё гэсэн уриалгыг төвшүүлж байгаа маань. Тэгэхээр бид бүхний хувьд мэдээж хоёр хөрштэйгээ маш сайн хамтарч ажиллана. Гэхдээ бид бүхэн Америкийн нэгдсэн улсын энэ бүх нөөц бололцоог 250 жилийн улс төрийн нийгмийн эдийн засгийн мөн энэхүү шашны эрх чөлөөнийх нь үнэт зүйлс дээр тулгуурлаад Монгол улс маань хөгжих юм бол асар их боломж байна гэж харж байгаа. Нэгд, хоёрдугаар нь Америкийн нэгдсэн улсын зах зээлд
өөрийн экспортыг амжилттай хийгээг нэг ч орон байхгүй. Өнөөдрийн хятад үс хүртэл яагаад Америкийн нэг цусд худалдаа дайны хийж байгаа юм? Яагаад гэвэл хятад гүрнийг өнөөдрийн хүчрэг болгосон хамгийн гол эдийн засаг бол Европ, Америкийн нэг цус хоёр байж байгаа юм. Тийм учраас монголчууд бид экспортод аль хэзээний бэлтгэж эхэлсэн байж байгаа. Үнэхээр монголчууд бидний нэг давуу тал байдаг. Бид нэг туйширхаараа маш их туйширдаг. Бид нэг үе бол микро автобусны бизнес гэж туйширж байсан. 8 нэрийн дэлгүүр гэж туйширж байсан. Тэгээд миний дэлгүүр байж гэн. Ингээд өчнөө олон туйширсаагаад одоо магадгүй бид нар E-Mart гэдэг ч юм уу. Маш том дэлгүүрээр. За мөн сүүл рүүгээ бол хотгон одоо барилга та том хотгон барилгуудаарч гэдэг юм уу туйширж байгаа бол үүний дараагийн бидний бизнесийн шийдэл юу байх юм бэ? Монгол хүн болгоны алсын хараа юу байх вэ? Экспорт гэж. Тэгэхээр үнэхээр Монголын айл болгон экспортын бүтээгдэхүүнээ гаргадаг. Монголын айл болгон тэр арьс шир байж, ноос ноолор байж, бид нар англиар бол текстайл гэж ярьдаг. Өөр юу ч байж болно. Өөрийнхөө чаддаг зүйлээр нэг цогц брэнд болоод бид бүхэн дэлхийд экспортлоо гэж бодоход Америкийн нэгдсэн улс хүлэн авахд бэлэн болчлоо. Вашингтон ДС-д яг энэ Capitol Hill дээр маш удахгүй 2020 оны ихэр Монгол улсын Кашмирийн бүтээгдэхүүн татваргүй болох бас хууль батлагдах боломж бололцоо маш ойрхон болсон байна. Хамгийн сүүлд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга маань ирээд явах үед миний би бас өөрөө хувьчлан уулзаж хийсэн бүтээсэн зүйл дээр нь гарын үсэг зурсан зүйл дээр нь бас гэрч болсон байж байгаа. Энэ сайхан мэдээнүүдийг та бүхэнд хүргэж байна залуучуудаа. Харин үүн дээр бид бүхэн Amazon шиг, Microsoft шиг, Apple компани шиг, Солонгосын Samsung компани шиг маш их алсын хараатайгаар тэгтээ жижигээр тэгтээ хурдтайгаар шийдэх хэрэгтэй байна. Тийм учраас бидний хамтрах хэрэгтэй байна гэж үзэж байгаа. Тийм учраас бид нар энэ халуун цэгээс дэлхийн шийдвэр гаргадаг тэр төвөөс нь энэхүү видео хийж байгаа юм шүү. Та бүхэн энэ цэгээс та бүхнийг үрж байгаадаа баяртай байна. Одоо сайн баярт ийм Америкийн боломж байгаа бол дараагийн Японд байгаа сайн баярт Японы боломж байх хэвээр, дараагийн Оросд байгаа сайн баярт Орсын боломж байх хэвээр гэдэг. Бид нар энэ дэлхийн нийтэд байгаа бүх боломжуудыг нэгтгэхий, тэр нэгдсэн шийдлийг Монгол улсынхаа өвжил төвшөлд оруулъя гэсэн тэр зүйл дээр л ингэж оруулж ирж байгаа. Энэ бол глобалны бодлого, олон улсын бодлого, тэгээд Монголын төлөө бодлого. Энэ дээр бүгдээрээ хамтдаа нэгдцгээе залуучуудаа, хамтдаа ажилцгээе залуучуудаа урьж ийн. Монголчууд хэлдэг ганц хүн одоо айл болдгүй, ганц мод гал болдгүй гэж хэлдэг. Тэгээд өмнө ганц хүнээс санаачлаг гарч исэн бол одоо ингээд хоёр хүн болж байна. Мөн Африкийн бас зүрт зүг байдаг. Хурдан явахыг эсвэл ганцаараа хол явахыг эсвэл олоолаа. За яг тэгвэл одоо Африк Монголын хамтарсан зүрт зүг лугаа адил монголчууд залуучууд бүгдээрээ нэгдэж хол явцгаая гэсэн уриалгаар энэ хөгжлийн хөтөлбөр хөгжил дэвшлийн төлөө бүгдээрээ хамтарч ажиллая гэсэн уриалгаар та бүхэн энэ зүйлийг эхлүүлж байна. Бидэнтэй нэгдэрэй гэсэн санаачлагаар та бүхэн өргөж байна. Өрөөж байна.